Та бүхэнд тэртээ 13 дугаар зуунд Монголын төдийгүй дэлхийн нийслэл болж байсан Хархорум хот байгуулагдсны 800 жилийн баярын мэндийг дэвшүүлье. Хархорум хот бол монголчуудыг дэлхийн түүхэнд тамгалан үлдээсэн түүх соёлын хосгүй үнэт өв билээ. Тийм ч учраас Хархорум хот өнөөгийн монголчуудын тусгаар тогтнол, эв нэгдлийн бэлэг тэмдэг, үндэсний бахархал мөнөөс мөн билээ. Орчин үеийн техник технологийн дэвшлиг ашиглан Монгол Улсын их сургуулийн багш оюутнууд Хархорум хотыг виртуал орчинд байгуулсан байна. Хархорум хотыг виртуал орчинд байгуулах төслийн санаачлагч, удирдагч Монгол Улсын их сургуулийн доктор профессор Инх2 багшийг урьж байна. Сайн байцгаана уу? Та бүхэндээ юуны өмнө Монголын эзэнт гүрний нийслэл Хархорум хот байгуулагдсны 800 жилийн мэндийг хүргье. Шинжлэх ухааны технологийн өсрөнгөө хөгжлийн 90 үед олон шинэ технологиуд гарч бид бүхний амьдралд нэвтэрж байгааг та бүхэн мэдэж байгаа. Эдгээр технологиудын тусламжтайгаар та бүхэн урд өмнө огт очиж үзээгүй газраа очиж үзэх, цаг хугацааны аял хийж өвөг дээдсийнхаа түүх өв соёлтой танилцах. Тэр түүхэл өөр гариг ертөнцийн очиж тэр гариг ертөнцийг хэрхэн ямархуу орчинд байдаг гэдгийг мэдрэх боломжтой болсон. Манай чадварлаг залуучуудын баг эрдэмтэн судлаачтай хамтран нэгэн зорилгын дор нэгдэж жил гаруй хугацаанд ажилласны үр дүнд 800 жилийн өмнө Хархорум хотыг виртуал орчинд байгуулж энэхүү хотыг түүх соёлыг та бүхэнд танилцуулахад бэлэн боллоо. Түүнчлэн Монголын түүхээ судалж байгаа оюутан залуучууд та бүхэн түүхэн хичээлийнхаа нэгэн хэсгийг шинжлэх ухааны технологи ашигласан энэхүү дэвшилт дараагаар судлах боломжтой болсон гэдгийг болгоё. За энэхүү виртуал Хархорум хотыг байгуулах том ажлын цаана гарсан багийнхаа хамт олонд баяр талархснаа илэрхийлье. Түүнчлэн манай энэхүү төслийг санхүүжүүлсэн шинжлэх ухааны технологийн сан, Рио Тинто Монгол компани болон хамтран ажилласан байгууллага хамт олонд баяр талархснаа илэрхийлье. Одоо бүгдээрээ виртуал орчинд байгуулсан Хархорум хотоор аялцгаая. 1220 онд эзэн богод Чингис хаан 3 голын бэлчирт байсан Монголын нийслэлийг нүүлгэн орхон голын хөвөнд авчрах зарлиг буулгажээ. Харин түүнээс хойш өгөөдөө хаан дэлхийн өнцөг булан бүрээс сор улсан уран дарахчдыг цуглуулан Хархорум хотыг бүтээсэн түүхтэй. Монголчуудыг дэлхийд нүүдэлчин соёл иргэншилтэй байсныг нь маш тод мэдэх бөгөөд харин суурьшмал соёл иргэншил бүтээж байсан тухай түүхэн баримт бага байдаг. Харин Хархорум хот гэдэг бол монголчууд суурьшмал соёл иргэншил бүтээж байсны түүхэн хамгийн том баримт юм а. Энэ хотоос их хааны зарилгийг өртөлсөн элч нар 400-8 зовхост өртөө улаа дамжин довтолгож дэлхийн хэргийг шийддэг байсан тул дэлхийн нийслэл хэмээн нэрлэдэг байжээ. Тухайн цагийн Түмэн хэл олон соёлын сорон болсон эрдэмтэн мэргэд Хархорум хотод чуулж эрдэм мэдлэгээ уралдуулж байсан бол харин худалдаа наймаачид дэлхийн өнцөг булан бүрээс бараа таваар авчирч мөн урчууд мэдлэг ур ухаанаа уралдуулан дэлхийн амьдрал бужигнж байдаг учраас Хархорум хотыг дэлхийн нийслэл хэмээн нэрлэж байсан яхаарахгүй зүй ёсны хэрэг юм а. Хархорум хотын 4 хаалган дээр мал болон малын сүү, цагаан эдээний захууд ажиллаж олон мянган хүнтэй энэ хотыг хүнсээр хангаж байсан гэдэг. Мөн урчуудын хороолол тэр хэсэгт харагдаж байна. Энэ замын уул зураар хот 4 хэсэгт хуваагддаг. Урд талд их хааны ордон, баруун хойд талд монголчуудын гэр хороо харагдаж байна. Харин энэ зүүн хойд талд сарацины хороо буюу олон шашны сүм хийдүүд байрлаж байсан хэсэг юм а. Одоо бүгдээрээ өгөөдөө хааны үед их хотын өмд төрхийг олоод байсан Хархорум хотын 4 замын уул зур хэсэгт очицгоё. Энд дэлхийн өнцөг булан бүрээс ирсэн дарахчууд, мужаанууд, гар урчууд их хотын хүн амыг өргөн хэрэглээний бараа таваараар хангаж байжээ. 13 дугаар зууны үеийн Хархорум хотоор энэ миний үеийн задуурс сэтгэлдээ ижаагүй бараг байхгүй хаа. Одоо яг бид энэ Хархорум хотын
гудамжны уулзар дээр ирээд байна. Эндээс Сарацын орол, Катан орол гэдэг үндсэндээ манай хар орон их хотын маань худалдааны дүүрэг гэж болно да. Энэ худалдааны дүүргийн онцлог нь энэ дотор одоо тухайн үеийн 13 дахь зууны хамгийн их түгээмэл ертөнцийн олон шашинтлууд нэг дор амьдарч худалдаагаа эрхэлж өөрсдийнхөө шашин мөрөглөө явуулж байсан ийм газар. Энийг бол шашны асуудал урсгалсан баруун Европ, Арабын ертөнц, Исламын ертөнц бол үнэхээр үнэмшмээргүй сонин ийм их хот байсан гэдэг юм. Энд амьдарч байсан ямар шашны хүмүүс хоорондоо хэрэлдэж маргалддаг, дайн дэмжил болдгоо байсан Монголын тэр үеийн их хаад ялангуяа Өгөөдөө хааны уламжилсан, Чингис хаанаас уламжилсан Өгөөдөө хааны баримталж явсан Монголын төрийн агуу ингээдэмж бодлогын өрнөлөө байсан. Энэ тухай анхудаа Европод мэдээлсэн хүмүүс алдарч жуулчин Италийн Марко Поло байдаг. Энэ үний яриг тухайн үед бол үнэмшихгүй. Бараг л тэр зууны худалч гэсэн нэр цолооноож байсан тухай манай түүхэн уран зохиолууд зөндөө бичигдсэн байдаг та бүхэн мэднэ. Ингээд Сарацын орол гэдэг маань үндсэндээ лалынхных, Картай орол гэхээр энэ бол Кадан зүрчин нарын суурьшдаг газар байсан болтой байгаа юм. Тэд нар өөрсдийнхөө худалдаа ажиллаж байгаа эрхэлдэг. Ялангуяа Катан орол дотор бол гар модон урлан модон эдлийн 8 чирийг худалдаа шиг элбэг байсан болтой байгаа юм. Сарацын орол нь болохоор Густаво гаргалдаг гэх мэт ийм онцлогуд байсан тухай сурвалж бичгүүд мэдээлдэг л дээ. Ер нь л худалдааны гудамжаас Сарацын оролоор дамжуулаад харахад бол Хархорум хотын тэр үеийн Монгол төрийн гадаад худалдааны бодлого, ингээдэмж бодлого бүх юм тодорхой харагдж байсан ийм л газар да. За ингээд цаашаа Хархорум хотын маань одоо үндсэн гол зохион байгуулалтын нэг болох монголчуудын хороол. Энэ монголчуудын хороол бол өөрөөсөө юуны өмнө цагаан эдэгээр голлож тэгээд одоо улаан эдийн үеийн мах хүнсний зүйлийг одоо нийлүүлдэг. Хархорум хот бол тухайн үед хүн амын хувьд их ариун олон байсан бол та тоомдыг нь бол судлаач гаргасан байдаг. Энийг хангадаг гол үйлчлэг нь бол Хархорум хотын тойрон байсан монголчуудын хороол одоогийнхаа хэлбэлийг гэр хороол гэх юм уу та. Ийм хороол билбэгсэн. Энэ доторх дэг журам бол үнэхээр онцгой байсан тухай Хархорум хотоор аялж явсан гадаадын жуулчид манай өмнө зүгийн Алтан улс болон Сүм улсын элч нарын тухай элч нарын мэдээлэл нь байдаг юм лээ. Ингээд бид нар монголчууд орол гэхээр бол зөвхөн нэг амьд зууж оршин сууж байсан хүмүүсүүдийн биш үйлдвэрлэлийг эрчимтэй эрхэлж байсан. Ялангуяа тухайн үед Хархорумын бүтээн байгуулалтад зориулсан янз бүрийн керамик эдэл, шатаамал, тоосгууд юм уу барилгын хэв хийцүүдийг хийхлээр монголчууд төлхөө ажиллаж байсан. Ийм баримт бол сүүлийн археологи олдвор их илбэг олдож байгаа. Энэ их сайхан хэрэгэ. Миний энэ хойно харагдаж байгаа өндөр байгууламж бол цогт их сүм буюу Хархорум хотын хамгийн өндөр байгууламж байгаа. Цогт их сүмийн тойр сансаас авсан гэрэл зурагт хамгийн тод гардаг бөгөөд 38-ыг харьцах нь 38 м², хэмжээтэй 300 тохой буюу 90 м өндөртэй 5 давхар нүсэр байгууламж байжээ. 1940 онд судалгаа хийсэн Монгол зөвлөлтийн эрдэмтэд энэхүү барилгын тойрыг их хааны өргөө хэмээн үзэж байсан. Энэ таамаглал 60-аад жил үргэлжилж харин сүүлийн үеийн судлаачид энэ бол хааны өргөөний тойр биш харин буддын шашны сүм байжээ хэмээх дүгнэлтэнд хүрсэн байгаа. Их Монгол улсын мандан бадрлыг бэлэгдэн буддын шашны энэхүү сүм хийдийг байгуулсан хэмээн эрдэмтэд үздэг юм байна. Үүнээс үзвэл тухайн цагт буддын шашин ямар нэр нөлөөтэй байсныг бид олж мэдэж болох бөгөөд тухайн цагт Хархорум хотод 12 буддын сүм хэд Христийн 2 сүм, Исламын 1 сүм байжээ.
Монголын эртний нийслэл Хархорум хотын маш чухал мөн үзэмж болсон урсгалын төвөд ирээд байна. За одоо Өр хангай аймгийн Хархорум сум энэ нутагт Эрдэнэсийн хэдийн ард ирсэн хэмт боловч нэг том гэрэл төвшөөнөөс суур чулуун мэлхийг хүн болгон мэднэ. За энэ бол 1346 онд Юан улсын хаан Тоон Төмөр хааны зорилгоор 1347 оны үест Хархорум хотод Монгол Нангад хоёр хэлээр зохиож бичсэн том гэрэл төвшөөнөөс суур юм а. За энэ хөшөөнд өгүүлснээр Чингис хаан их ор суусан 15 дугаар он буюу цагаан луу жил өөрөөр хэлбэл нийтийн он тооллын 1220 онд Хархоромд эзэнт гүрний нийслэлийг байгуулсан тухай өгүүлдэг. За энэ нь бол энэ 2020 онд Монголын эртний нийслэл Хархорум хот үүсэн байгуулагдсны түүхт 800 жилийн хойд төхөж байгааг гэрчлэх албан ёсны баримт болж байдаг юм а. За энэ бичигт өгүүлснээр бол өгөөдөө хааны үед их харж барьсан. За дараа нь Мөнх хааны үед 1256 онд Бурхны шашны аврах том сүмийг барьж байгуулсан тухай өгүүлдэг. За энэ сүм бол 5 давхар өндөр өшөө 300 чи. За эзэнт гүрний хэмжээнд түүнтэй тэнцэх, энэ зэрэгцэх сүр жавхлантай ийм барилга байхгүй байсан тухай өгүүлсэн байдаг. За энэ бол эзэнт гүрний хэмжээнд нэг онцгой эрхэмшигтэй байсан учраас Монгол хаад энэ сүмийг хуучирч муудах үед тусгаалan анхаарч улсаас хөрөнгө гаргаж 2 удаа их хэмжээний засвар хийлгсэн байдаг. Түүх археологийн баримтаар цогтх сүм хэмээх буддын шишний сүм хэд байсан нь тодорхой бөгөөд харин барилга архитектурын хувьд ямар онцлогтой байгууламж байсныг одоо та бүхэнд танилцуулъя. Хархоромд байсан тухайн үеийн одоо барилгуудын нэг жишээ бол цогтх сүмийн барилга байгаа. Цогтх сүм бол анх өгөөдөө хаан суурийн тавиад яг мөнх хааны үед одоо сүндэрлэн боссон тухайн үед Хархоромын хамгийн одоо өндөр сүрлэг тийм сүм байжээ. Энэ сүм нь болохоор 1342-оос 46 он сэргээн засварлаад тэгээ сэргээн засвуулсны дараа одоо Тоон Төмөр хаан Юан улсыг мандуулах бас асар гэж нэр өгөх зарлага буулгаж тэрний дагуу одоо түүн зориулсан дурсгалын хөшөө барьсан байдаг. Тэр засварын үеэр бол нэлээд их одоо өөрчлөлт хийсэн байна. Ер нь бол сүм бол тэр дурсгалын зориулсан хөшөөн дээр бол өндөр нь бол 300 чи 5 давхар тийм сүрлэг цогтх сүм гэж бичсэн байгаа. Тэгэхээр 300 чи гэдэг маань бол чигийн хэмжээ бол улс бүхэнд янз бүрийн хэмжээтэй байсан тухай үед жишээлбэл Тан улсын үед 1 чи гэдэг бол 29.6 см байсан бол одоо яг 11-ээс 12 дугаар зууны үед бол 31.6 см. Тэгэн дараа нь Тоон Төмөр хааны үед 32 гэд яг одоо эцсийн одоо өнөөдрийн бидний мэдж байгаа энэ стандарт тогтоосон 33 санжийг бол Чин улсын үед яг тогтоосон байгаа өөрчлөлтгүйгээр. Тэгэхээр яг 11-12 дугаар зууны үеийн чигийн хэмжээгээр ботхоор энэ маань 94.8 м шахуу тийм өндөр барилга байжээ гэж төсөөлөгдөж байгаа. Тэгээ барилга маань өөрөө бас өөрийн гэсэн одоо суурьтай давцсан нь болохоор 2 м өндөр. Тэгээ дээр нь одоо ганжир нь бас нэг 2 м гэх юм бол дунд хэсэг нь одоо нэг 80 м тийм нэлээд өндөр асар байж. Тэгэхээр ерөөсөө л одоо тухайн үеэсээ одоо хамгийн өндөр барилга нь бол энэ цогтх сүм байжээ гэсэн юм төрж байгаа одоо модон барилгаас. Тэгээд энэ маань өөрөө багнууд нь болохоор яг 64 багантай боловч багнуудын хооронд галхан бол өөр 4.2-оос 4.6, 6.2-оос 6.4 гэсэн ийм алхамуутай. Тэгээд яг тэр энэ яг одоо сүмийн гол хэсэг нь бол 64 багантай. Тэгээд уртлынхаа одоо гонхны хэсгийн багныг оруулах юм бол нийтдээ 70 багантай. Тэгээд 36.7, 36.7 гэсэн юм дөрвөлжин цэвэр тэгшүүнцэгт байгуулалттай үндсэн барилга. Энэ нь юу гэсэн үг вэ гэхээр одоо яг энэ тэгшүүнцэгт байгуулалт юу л угаасаа ийм шашны одоо буддийн сүм хийдийн барилгад бол маш тохиромжтой байгуулалт. Яагаад гэвэл тэр орон зайн хувьд бол маш тохиромжтой. Дээрээс нь бол нэг давхар нь бол мэдээж бүр 2 давхрын дайны тийм өндөр таацтай. Тэгээд одоо саруулах нь тийм танхим байсан болоод тэд дотор бол одоо 3-4 м тийм том борхтууд байжээ гэж одоо
сурвалж бичсэн байна. Тэгэхээр зөгтөх сүмийн одоо байгуултаас биднэрт одоо өнөөдөр мэдгэж байгаа яг байгуулт яг тэр өнөөдөр байгаа байгуултын тэр тэнхлэгнийх нь хэмжээ байгуултаар үсгээр багнуудаа болохоор яг 4-4-өр ингэж багцлаад 4-4 игнэгээр ингэж төлөвлөсөн байдаг. Тэгэхээр ийм одоо багныг ингэж багцлж ингэж 4-4-өр нь ингэж багцлаад ийм төлөвлөсөн төлөвлөлт бол ер нь байдгүй. Тэгээд энэ төлөвлөлт нь бол одоо өнөөдөр бүр 19-р зуун хүртэл одоо яг ингэж төлөвлөж ирсэн нэг жишээ бол тэр яг тэр үндэсний сүмийн байгуулалтын дээр бас харагддаг л да. Тэгэхээр энэ бол яг манай үндэсний нэг тэр багнуудын төлөвлөх тэр юу арга нь бас нэг арай өөр. Тэгээд угаасаа энэ дөрвөлжин гэдэг юу бол одоо буддийн шашны нэг хот мандлаас бас үүсэлтэй. Тэгээ хот мандлыг одоо яг дөрвөлжин төлөвлөхөд яг тэр одоо бурхны шашны сүм дуунуудыг бас яг тийм хотл мандлаас үүдэлж төлөвлөж байжээ. Гадна талдаа бол дээвэр нь бол юун дээвэртэй ногоон палантай ваарн дээвэртэй байж яг тэр 1342-46 оны засварын үед бол хамгийн дээдлийн 5 дахь дээврийг бол тийм алтцсан байна. Тэр ганжир дээврээ алтцсан. Ингэж хамгийн дээдлийнхаа давхрыг алтддаг ганжирдаг бол одоо бас л 19-р зуун хүртэл манай тийм буддийн сүм дууны барилгад уламжлагдж ирсэн. Тэгэхээр бусад давхрууд нь бол ногоон палантай дээвэртэй байсан. Тэр ногоон палантай дээвэр бол одоо яг манай их Монгол улсын үед ялангуяа тэр юу одоо энэ Хархорум хотын байгуулалт үйл тийм палантай ваарн дээврийг маш их хэрэгжилж исэн. Тэр одоо их хаан балгас хотыг бол маш олон өнгийн улаан, ногоон, шарм, хүүх тийм палантай ваарн дээвэртэй байсан талаар марк болоод тэмдэглэсэн байдаг. Цогтөг сүм маань өөрөө 3 талдаа хаалгатай байсан. Яг одоо гол сүмийн хаалга нь болохоор өөрийн гэсэн тийм гонхон сарвжтай. Ерөнхийдөө бол зөгтөг сүм юу л ялэг одоо зөв өмнө зүг харуулж барьсан. Одоо яг Монголын уламжлалаар. Тэгээд гонхон нь бол яг одоо голын сүмийн гол хаалганых нь гонхонтой, бусд нь бол гонхонгүй. Тэгээд тэр гол хаалганыхаа гонхон тэгээд оруулаад одоо бүх нийтдээ нэг 42.5 харьцан 61.9 хэмжээтэй одоо урагшаага арай урт тийм одоо өндөр давцан дээр байрлуулсан байсан байна. Тэгэхээр тэр давцангаас буугаад доотлих нь одоо талбай дээр бол тэр яс мэлхийн хөршөө дурсгалынх нь хөршөө байсан. Тэнд харагдаж байгаа алтан шаргал дээвэртэй байгууламж бол Түмэн амгаланд хэмээх их орд бөгөөд Монгол хаадын байгуулсан бас нэгэн гайхамшиг юм а. Хархорум хотын хэрмэн дотор байх энэ хааны ордон давхар хэрмэн хамтай байсан ба дөрвөн талдаа хаалгатай ордон хот маягтай байжээ. Ордны суурийг 2 м гаруй өндөр хиймэл дэвсэг бүтээн дээр нь барьсан нь монголчууд их хаанаа хэрхэн дээдэлдэг байсныг илхнээ илтгэнэ. Энэ л ордонд их Монголын хаан эрдэмтэн сайдуудынхаа хамтаар дэлхийн хүн ардын явдал мөрийг залсан хууль дүрэн баталж шийдвэр тушаал гаргаж түүнийг нь эзлэгдсэн орных нь ягштал даган мөрддөг байжээ. Энэхүү ордон хотын хэрмэн хашааны хооморт хааны ордон байрлаж хоёр талд нь ордны барилгаас арай багавтар хоёр барилга түүний өмнө химэл нуур усны мандал дээр хаад хатад амран суудаг сүйдвэрч байжээ. Ордны барилга өмнөө өндөр шаттай гол хаалга болон ордны хан багнууд үцэглэнт сайхан хэ чимэглэлтэй байжээ. Монголын эзэнт гүрний нийслэл Хархорум хотын үзэгдэнд барилга байгууламжийн нэг нь яхаа аргагүй өгөөдөө хааны Түмэн амгаланд ордон байдаг юм а. Хэдийгээр энэ ордны туур болон юм нь үлдээх боловч тухайн үед амьдарч байсан хүмүүс түүний тэмдэглэл рубрик болон жөөний тэмдэглэлүүдэд хааны ордон хэрхэн сүрлэг хэрхэн байсан тухай баримт зөндөө байдаг юм а. Энэ хааны ордонг бариулах болсон шалтгаан буюу хааны ордны барилга байгууламж нь бусад барилга хааны Хархорум хотоос арай өөр өвөрмөс хэв шинжтэй буюу Монгол сэтгэлгээ энэ чинь орсон байдаг гол онцлогтой. Энэ хааны ордныг ярихын тулд монголчуудын уран барилга буюу монголчуудын хэв шинж ойлголтоос шалтгаалж байгаа. Хэдийгээр Хархорум хотод христийн болон лалын буддийн сүмүүд байж идэг боловч хааны ордон бол монгол сэтгэлгээтэй сүм байсан юм а. Энэ хүү барилга нь бол барилгыг одоо хэдийгээр туур
улс хуурн байхгүй боловч тухайн үед амьдарч байсан, тухайн үед үлдсэн баримтсэлд шөөнийг юм уу, рубрикийн тэмдэглэсэн тэмдэглэлт бол үлдсэн байдаг юм аа. Хэдийгээр одоо бид энэ барилгыг төсөөлөн гаргахдаа орт тасмнаас гаргасангүй уртаа сууртаа үзэж харж манай үе үеийн эрдэмтэн мэрэгд багш нарын судалгаа дээр нь манай зураач урчууд тоогийн уран барилга Түмэн амгалан тааны ордон ямар байсныг нь төсөөлөн гаргасан байдаг юм аа. Түмэн амгаланд ордон 64 багантай, ногоон паалан тоосхон шалтай, олон тансаг сайхан том өрөө тасалгаатай, хээхвар зурд сийлсэн хан таацтай, луу, арслан, барс зэрэг амьтдын баримлаар чимгэлсэн тансаг сайхан ордон байжээ. Энэ ордонд байсан бас нэгэн гайхалтай урлагийн бүтээл бол 4 м өндөртэй мөнгөн мод юм. Энэхүү мөнгөн модыг мөн хааны зарилгаар Францын уран дархан Вильгельм фон Бүшээг бүтээжээ. Тэрбээр модны орой дээр загалмайтны шашны нэгэн чухал бэлэгдэл болох сахиусан тэнгэрийг уралсан бөгөөд сахиусан тэнгэр бишгүрээ үлээхэд олон тооны цоргоор эдэн ундааны дээж ориглон гарч эзэн хааны зочдыг дайлдаг байжээ. 1252 онд Францын 9-р Людвиг хааны зарилгаар Вильям де Рубрук хэмээх элчийг тухайн үеийн их Монголын эзэнт хүрэн рүү элчээр явуулсан байдаг. Элч Рубрук явсаар 1253 оны 12 сард их Монгол улсын нийслэл Хархорум хотноо ирж мөн хаантай уулзсан Людвиг хааны захидлыг дамжуулаад буцсан байдаг. Францын 9-р Людвиг хааны зарилгаар их Монгол улсад айлчилсан Вильям де Рубрук аяллаа тэмдэглэлдээ хааны ордон дотор байдаг мөнгөн модны талаар маш наривчлан дүрслэн бичсэн байдаг. Түүний энэхүү тэмдэглэлийг ашиглан виртуал орчинд бид энэхүү мөнгөн модыг бүтээсэн юм. Энэхүү хааны ордны тухай Жүвэний Чингис хаан дэлхийг байлдан дагуулагчийн түүх бүтээлдээ тэмдэглэн үлдээжээ. Тэрбээр хотын дэргэд хаан зориулсан 4 үүдтэй том цэцэрлэг байгуулагдлаа. Цэцэрлэгийн нэг үүд нь дэлхий дахиныг захирагч их хааны, нөгөө үүд нь хааны хүүхэд ах トゥ нарын, 3 дахь нь хааны хатад бүсгүүчүүдийн, 4 дахь нь хотын оршин суугчдын зорчих үүд байлаа. Энэ цэцэрлэгийн дунд цэцэрлэгийн үүдтэй ижилхэн үүдтэй ордон байгууллаа. Дотор нь 3 игнээ суудал бүхий хаан ширээ босгожээ. Хаан ширээний гол суудалд хаан өөрөө заларна, нөгөө суудалд хаттан суун, хаан ширээний арын суудалд харин сүнчид болон ордны зарцнаас сууна. Ордны баруун зүүн хоёр талд хааны ах トゥ нар хөвгүүдийн болон харуул манааны хээ угалз зураг чимэг бүхий орд харш орон байр байрладаг хэмээн тэрбээр тэмдэглэлдээ бичжээ. Тэмдэглэлээс үзвэл хааны ордон хэрмэн хашаатай, 4 талдаа хаалгатай ордон хот маягтай байжээ. Хэмээн бичиж үлдээсэн дээр үндэслэн орчин цагийн археологийн түүхэн олдворууд дээр үндэслэн энэхүү мөнгөн модны 3D их загварыг гаргасан болно. Гэхдээ 800 жилийн өмнө байгуулагдсан эзэнт гүрний нийслэл Хархорум хотоор бидэнтэй хамт аялсан үзэгч та бүхэндээ баярлалаа. VR технологи нь бидэнд түүх соёлоо хадгалан үлдээх хязгааргүй их боломжийг олгож байна. Бид цаашдаа Монголын анхны төр тулс хүннүү гүрний нийслэл Луут хот, Уугарын Харуулгас, Хувьсгалын өмнөх нийслэл хүрээ 1960-70 оны нийслэл хотыг виртуал орчинд бүтээж үзэгч та бүхэндээ хүргэх болно. Эдгээр бүтээлүүдээр бид техник технологийн дэвшлиг ашиглан түүх соёлоо хадгалан үлдээхийг уриалж байна.